биш үз. Хоолоо хийгээд завгүй зогсоо юм биш үз. Арай өөрийгөө нийгмээс тусгаарлаад байгаа юм биш үз. Ээжүүд бидний зүрх сэтгэлийн гүнд өөрсдийгөө хөгжүүлэх нууцхан хүсэл мөрөөдөл байдаг. Гэсэн ч нэг л болж өгөхгүй байна уу? Тэгвэл санаа зовох зүйлгүй боллоо. Бааны мама таны ном унших цагийг хөнгөвчлөх болно. Бааны мама. Сайн байна уу? Бааны мама подкастэнд тавтай мэрлцэн үү? Ей! Бидний хамгийн анхны подкастэнд дахиж хүүхдтэй уурлахгүй гэсэн номыг сонгосон билээ. Тэгвэл яагаад энэ номыг хамгийн анхны подкастэнд оруулах болсон өөрийн бяцхан түүхээсээ та бүхэнтэйгээ хуваалцахыг хүссэн юм аа. Бааны мама нь 2 настай, 6 сартай 2 хөөрхөн хүүхдтэй ээж. Хоёрт хүүхдтэй гарсны дараа 2 хүүхдтэй тасах гэж том хүүхэд маань шинээр гарсан жижигхэн хөөрхөн дүүдээ тасах гэж. Харин бяцхан шин залуу маань шинэхэн орчиндөө тасах гэж бид 3 будилж олон зүйлийг үтсэн. Одоо ч гэсэн шинэ юмнуудтай тулгарсаар л явж байна. Нэг өдөр хүүгээ унтуулад гар дээрээ бүүвэлж байж хагаад өрөөнд нь оруулаад яг 50-ийн таван дээр их чинь хорж ирж гомидмэр байна гэд гинт чарлсан л та. Зүрх зан хөдлөд тэгэхэд би миний охин чимээгүй дүү нь унтчихна аа ээж нь одоохон гарлаа цаана түрхэн байж гэд аяархан шивнээд хэлсэн ч охин минь хараахан үнийг ойлгож чадаагүй бас зүрх зан хөдлөд гинт огцом чарлчихсан. Тэгээ энэ үед дүү нь унтах гэжсэн бол дүү нь айж цочиж уйлаад дүү нь уйлсан чинь охин маань өөрөө айгаад уйлаад за энэ дүнд ээж яасан би гэхээр ээжийн уур маш их хурж тесэрч дэлбэрч эхэлсэн. Охноо чи яагаад ойлгохгүй байгаа? Би дүүг чи унтуулж байхад чи ямар сонин хүүхэд вэ? Цаана байж гэж хэлээ үстэй би одоохон очлоо гэж хэлсэн гэх мэтчлэнгэр охин луга хашгирч эхэлсэн л дээ. Зөвхөн өөрийнхөө уурыг гаргах гэж тэр бяцхан амтнд би уурлчихсан. Тэгэхэд миний охин над руу яагаад намайг цагинж байгаа юм бол би юуг буруу хийсэн юм? Яагаад гэсэн нэг тийм нэг гомцон харцаар над руу яг тэр үед харж ирсэн л та. Би тэр харцыг одоо хүртэл ерөөсөө мартдаггүй. Тэгээ тэрнээс хойш би болж өгвөл охиныгоо цагинчихгүй юмсан да гэж маш их хичээж байгаа. Одоо ч гэсэн маш их хичээдэг гэсэн хэдийч зарим үед бас загнах зүйлүүд гарч ирсээр л байгаа. Тэгээ тэр оройно би охиноо хараад бүр маш их өрөвцөн хамаг хөөрхөн гэсэн юм болго нэг юмсээ дээжээгээ уучлаарай. Яагаад чамаага загинчихвта? Ээждээ дургуй болчвол яана би үнэхээр муу ээж юм да би ээж бай чадахгүй юм шүүх энэ яасан муу ээж вэ гэх мэтчлэнгэр өөрийгөө зэмлж эхэлсэн. Шүнжин уйлсан. Тэрнээс хойш охиныгоо болж өгөл загнахгүй гिचээж байгаа. Тэгээд нэг өдөр номын дэлгүүрт яваад подкастераа ямар ном сонгох вэ гэж явжсэн чи яг энэ ном байжсэн. Тэгээд энэ ном багаан ч гэсэн надад хэрэг болох уу гэж бодоод бас сонсож байгаа ээжүүдэд маань яг адилхан надтай асуудлууд тулгардаг байхаа гэж би боддог. Тийм болохоор хамгийн анхны подкастераа дахиж хүүхдтэй уурлахгүй гэсэн энэ номыг сонгож авсан юм аа. За, ингээд ном руу гарцгаая. Дахиж хүүхдтэй уурлахгүй гэсэн ном маань Япон Шиномаки гэсэн зохиолчтой. Нийт 5 бүлгээс бүтсэн ийм ном байна. За, эхний ном би өөрийгөө ийм их ууртай гэж мэдсэнгүү. Хоёрдугаарт юуны төрөнд мэдвэл зохих уур уцаарын үнэн төрх. Гуравдугаарт уур уцаар бухимдлаа удирдах арга. Дөрөвдүгээрт хүүхдийн сэтгэлийн гүнд хүртэл загнах арга. Тавдугаарт ээж хүүхэд хоёр хоёулаа аз жаргалтай байх боломжтой юм а гэсэн нийт 5 бүлгээс бүтсэн. За, ингээд эхний бүлгээс эхэлцгээе. Манай ээжүүд ээж болохоос өмнө өөрийгөө ийм их ууртай гэж мэддэг байсан уу? Ээж болохороо хүүхдээ хизээч загнахгүй гэж боддог байсан л үсттэй. Тэгвэл гудамжинд урд өмнө хүүхдээ загинж байгаа ээжүүдийг харж ирсэн үү? Орхиод явчихын шүү. Битгий уйлаад бай. Яагаад өвөнд орохгүй байгаа юм гэх мэтчлэнгээр гудамжинд хүүхдээ загнаад зогсож байгаа ээжүүдтэй та таарч ирсэн үсттэй. Би ч мөн таарч ирсэн. Яг энэ үед та юу гэж бодож ирсэн бэ?
би лав энэ нээчиг болохгүй юмсан. Би хүүхдээ хэзээ ч ингэж гудамжинд ойлгохгүй дэ. Аль болох дуртай юмыг нь аваад өгч байна да гэх мэтчлэнгээр би бодож исэн. Гэхдээ одоо би яг тэр ээжүүдийн айдлаар гудамжинд хүүхдээ хавчрыг болохгүй зогсож л байсан. Тэгээ ингээ бодоод үзэхээр би яагаад тэр ээжүүдийн нэг болчихсон юм бол тоо. Яагаад арга хэмжээ авч чадахгүй байна вэ гэх мэтчлэнгээр олон зүйл боддог. Таач муу айдал над шиг ийм байдалд орч үдсэн байх гэж би бодож байна. Анх ээжүүд хүүхдтэйгээ уулзсан цагаас эхлээд ямар хөөрхөн үнэртэй юм бэ? Ямар сайхан тэнгэрийн элч вэ? Яаж ийм хөөрхөн хүүхэд надаас гараад ирсэн юм болов? Гэх мэтчлэнгээр хайрын гормон ялгарч эхэлдэг. Хизээж хүүхдтэй загнахгүй юм шиг, хизээж хүүхдтэй уура гаргахгүй юм шигээр хүүхдтэй хайрлаж эхэлдэг. Гэвч хүүхэд жил ирэх тусам өрсөн, том болно. Олон зүйлийг суралцсан энэ хугацаанд хүүхэд нэг бол тэнгэрилчиг, нэг бол чөтгөршөгч байх үед гарч эхэлдэг гинэ. Энэ нь ямар цаг хугацаанд гарч эхэлдэг вэ гэхээр бидний мэддэгээр 2 насны синдром. Хүүхэд 2, 3, 4 наснда өөрийн эго буюу зөрүүдэлдэг, өөрийнхөө дураар байх гэдэг би өөрөө хийн, эн чинь минийх, би өөрөө гэх мэтчлэнгээр өөрийнх нь эго давмгайлж идэг юм. Манай хүн бас яг одоо 2 насны синдром дээр явж байгаа. Тийм болохоор ээжүүд яаж учраа болохгүй, хүүхдийнхээ арга өвийг болохгүй, стресстэж, бухимдаж эхэлдэг гинэ баг багаар. Тэгээд энэ үед ээжүүдийн уур бухимдал төрөн, хүүхдүүд хувцаа хүмсгүй гин, хоолоо идэхгүй гин, дөнгөж янзлаад зэгцлээ тавьсан гэр орон эргээд харахад л буцаад хөглөрчихөн. Энэ үед ээжүүдийн уур нэмэгцээр л байдаг, нэмэгцээр л байдаг. За энэ үед ээжүүд яадаг вэ гэхээр ёй, надад 5 минутыг өгөөч. Би 5 минут би ганцаараа баймаар байна. Би 5 минут тайвширмаар ингэж боддог. Энэ үед ээжүүд бид нар хүүхдээ мэдээж орхиод явж чадахгүй, гадагшаа гараад цухтаа чадахгүй. Зарим үед бол үнэхээр цухтаамаар бүгдийг нь хаяад алга болмоор уюу тас тохиолддог штэ. Энэ үед ээжүүд бид нар угаасаа чадахгүйгаас хойш, угаасаа тийм зүрх сэтгэл байхгүйгаас хойш биднэрт хамгийн сайнэ зөв болт юу болтдөг вэ гэхээр угаалгын өрөө болтдог. Угаалгын өрөөндөө нэг 5 минут. За 5 хүрт юм уу бараг бид нар ганц 2 минут ороод ингэ сууж яхад гүнзгий амьсгаа аваад тайвшраад за гараад ирлээ өрөөнөөс. Гэтэл хүүхдийг 5 минут анхаараагүй улмаас хүүхэд улам ээжээ гэж чарлаж уурлаж эхэлдэг энэ өдөрс. Энэ үед ээжийн уур яах вэ? 5 минутанд тайвширч чадаагүй байсан учраас өөрийгөө чөлөөлж чадаагүй байсан учраас улам илүү уур нь хурж эхэлдэг. Чи яах гэдэг юм бэ? Яагаад үгэнд орохгүй байгаа юм бэ? Дахиад л ингэчих гэсэн үү? Би чам дахиад л хэлэх ёстой юу? Яагаад ээжийнхаа үгэнд ордгүй юм? Чамайг ингэдэй байвал ээж нь орхиод явчихын шүү. Гэх мэтчлэнгээр хүүтэн үгс хүүхтрүүгээ чулуудаж эхэлдэг. Тэгээд ээжүүд яах вэ? Хүүхдээ загнасныхаа дараа, оройн унтсныхаа дараа надтай яг адилаар хүүхдийн хөөрхөн бүхнийг хөөртөж үнсээд уучлалт гуйдаг. Тэгээд сүлт нь өөрөө сэтгэл нь нэмзэглээд би муу ээж юм бэ? Би хүүхдээ өсгөж чадахгүй юм бэ? Хүүхдээ гомдооч холоо, надад дургүй болчихсон бол би яана гэх мэтчлэнгээр өөрийгөө зүхэж эхэлдэг. Хүүхдээсээ унтж байхаа өрн уучлалт гуйж эхэлдэг гинэ. Би ч гэсэн энийг би дараа л гэрсэн. Уур хуцааны менежмент гэдэг нь энэ номдэр бичснэр бол 1970 онд Америк нэгдсэн улсад сэтгэл зүйн сургуулилт маягаар бол анх үүсэж ирсэн юм байна. Ээжүүд бид нар хүүхдтэйгээ яаж хайрлцсан? Буцаагаал яг тэр нэг авдаг гинэ. Хүүхдтэй хайр халамж мэдрүүлээд за хүүхдтэй ямар үг хэлнэ? Буцаагаад хүн өөрөө тэрийгээ хүүхдээсээ авах бүрэн боломжтой. Ээжүүд уур хуцаараа зүв гаргаж сураад, удирдах сураад, буруу юм хийхээр нь өө за миний охин гिचгсэн үг гих мэдчлэнгээр хүлээж аваад арга барилаа өөрчлөлт хэлэхээр хамгийн ихэнд хэн анхаардаг вэ? Хүүхэд анхаарч эхэлдэг гинэ. Би энийг бас яг өөрийнхөө хүүхэд дээрээс анзаарлаа сая. Охин минь бас нэг буруу юм хийчихэд бас л дүүтэй холбоотой. Дүүгээ бас цочоогоол манай охин их чарлах дуртай. Тэгээд чарлах толонд нь дүүн цочиж идэх байхгүй юу? Одоо арай гай болж байгаа. Тэгээ зарим үед маш их цочоод уйлдаг. Тэгээ би нэг удаа охноо загнахгүйгээр тэгээ ерөөсөө тоогоог зүгээр дүүг нь ачаад тэмрээ тавсан. Тэгсэн чинь манай охин над руу авиух гайхаж харж байсан байхгүй юу? Яагаад гэх юм бол тэр хүүхдийн сэтгэлцүүд яана би буруу юм бичлээ. Одоо ээж намайг загнана гэсэн юм суудсан байсан байлээ. Тэгээд загнаагүй учраас хүүхэд маань
айгүй их над руу гайхаж анзарч харж байсан. Тэгээ би яг энэ хэсгийг уншчих. Нэрээ тэгчихсэн штэ гэж яг өөрөө ирэхгүй бодогдчихсон. Та бүхэн ямар үед хамгийн их уурч нүрж байгааг ажиглаж үзсэн үү? Нойр дутуу байгаа үед. Ядарч сулцсан үед. Цагт баригдсан үед. Гэх мэтчлэн. Миний хувьд цагт баригдсан үед маш их уур хүрд. Ялангуяа хүүхдүүдээ хооллож чадаагүй, хүүхдүүдийнхээ хоолыг хийж чадаагүй үедээ маш их уур хүрдэг. За мөн хоёр хүүхэд маань шүнжэнгөө ээлжлээд, сэрвэлзээд, шүн унтаж чадаагүй үедээ маргааш нь ямар ч тамир тэнхээгүй стресснээсээ болоод маш их уур хүрдэг. Тийм учраас би дээрх гурван саналтай бол санал нэгдэг. Хүний уураа илэрхийлэх хэлбэр, аливаа зүйлд хандлах хандлага нь өсч тойрнсон орчноос маш их хамаардаг гинэ. Хүний аливаа зүйлд хандах хандлага болон үзэл бодлын хэм маяг нь хүүхдийг 7 нас гэхэд нь тогтдог гэж үздэг. Түүнчлэн эдгээр хандлага нь гэр бүлийн бүтц болоод орчин тойрондоо үзүүлэх үүрэг оролцооноос маш их хамаардаг. Нэгэн жишээ ярья л да. Маш их дүрм журамтай, ёс суртахуунтай, цаг яс барьдаг, байгаа ямиг байгаагаар нь яг л тийм байх ёстой гэж хүлээж авдаг гэр бүл төссөн хүүхэд хичээлээсээ хоцрох, хичээлдээ явахдаа юмаа мартах, аль эсвэл бусдыг хүндлэхгүй байх, хэлсэн амлалтандаа хүрхгүй байх гэх мэтчлэн эдгээр үйлдэл нь ээжүүдийн уурыг маш их хүргэдэг гинэ. Гэхдээ эдгээр зүйлсийг энгийн зүйл мэтэр хүлээж авдаг ээжүүд ч бас байдаг. Энэ нь ерөөсөө тухайн зүйлд хэр их ач холбогдол өгч байгаагаас хамаардаг. Жишээлбэл хүүхэд нь маш их удаан хөдөлгөөнтэй гэж бодъё л та. Харин ээж нь үргэлж цагт баригдаж амьдардаг. Ялангуяа өглөө хүүхдүүдийг сургууль цэцэрлэгт нь хөргөж өгөх үеэр хүүхэд өөрөө цамцны хад товчиг зөв дарааллаар товчлох гин. Хүүхэд өөрөө ээжийн зааж өгснөөр шүдээ зөв угаах гин. Хүүхэд өөрөө удаан ч гэсэн хамаагүй үдээсээ зөв үтэн. Энэ нь яарч сандарч байгаа ээжийн талаас аваад үзэхэр уурыг нь хүргэх шалтгаан болж идэг. А харин хүүхдийн жижиг ч гэсэн зүг хийх гэж байгаа үйлдэл нь зарим ээжийн уурыг нь хүргэдэггүй гинэ. Энэ нь ерөөсөө л тэр альваа зүйлийг харах хүнцэг, үнэлэх үнэлгээ зэрэгс маш их хамааралтай. Тийм учраас ээжүүд бид альваа зүйлийг харах өнцгөө багахан өөрчлөхөд л бид нар уурлах шалтгаанаа нэгэр ч гэсэндээ буурлах боломжтой байдаг гинэ. Өрөөгөө нэг сайхан цэвэрлэхгүй байгаа хүүхдийг хараад ээжүүд бид нар гүчи өрөөгөө сайхан цэвэрлэж орой унтахтаа заавал шүд ам нүрээ угаач. Энэ газраар хөглөрсөн тоглоомнуудаа хураалта гих мэтчлэнгэр ээжүүд бид нар өдөр тутамдаа хүүхдтэй уцаарлагдав. Яг энэ үед аавууд дундаас нь орж ирээ. За яах вэ тэгээл орхичооч тээ. Хүүхэд юм хчин. Иймэрхүү байхад болно штэ хангалттай. Чи яах гэж ингэж хийдэг? Ээж чинь ястаа нэг ууртай шүү гих мэтчлэнгэр аавууд хажуунаас орж ирдэг. Энэ нь аавууд өдөржингөө хүүхдтэйгээ хамт байдгуутай холбоотой байд юм болов. Та нар юу гэж бодож байна? Тэгвэл үгүй юм байна. Би ч гэсэндээ яг ингэж боддог байсан. Харин энэ нь хүүхдийнхээ үл хөдлөлийг хэрхэн үнэлэх нь ээж аавуудын хүлээж буй үүрэг хариуцлагатай шууд холбоотой байдаг гинэ. Ээжүүд бид нар хүүхдтэй байнга уурлаж, загнаж, зөвлөж байгаа нь хүүхдээ ерөөсөө л сайн өсгөх юм. Сайн хүмүүжүүлчих хэмсэн гэсэн хүслийн л ерөөсөө баталгаа байдаг. Хүүхдтэй чин сэтгэлээсээ анхаарч байгаа учраас л ээжүүд бид үргэлж хүүхдтэй уурлж идэг, загинж идэг байх нь. Тийм учраас ээжүүдээ бүгдээрээ өдөрт ядаж ганцхан удаа толинд сайн ээж болох гэж хичээж байгаа өөрсдөө хараад нэг удаа магтаж урамшуулж байцгаая. Тэгвэл хүүхдтэй уур уцаараа гаргачихдаг жинхэнэ шалтгаан нь юу юм бэ? Өглөө цэцэрлэг хаах цаг болоод идэг, хаалгаа барих цаг нь болоод идэг. Хүүхэд хувцас өмсгөө. Үгүй ээ, би заавал өнөөдөр энэ тогломоор тоглоод гэртээ үнжин. Гэх мэтчлэнгэр ээжүүдийн уурыг хүргэдэг. Яг энэ бидний уурлах жинхэнэ шалтгаан мөн болов? Тэгвэл яг үнэндээ энэ жинхэнэ шалтгаан биш байт юм байна. Жинхэнэ шалтгаан нь үгүй энэ хүүхэн дандаа хүүхдээ цэцэрлэгээс нь сургуулаас нь хотлоож авах юм. Яг хаалгах барих төхөөд ирэхээр л гүүж ирж авах юм. Ямар цаг барьдаггүй юм бэ? Яасан цаг барьдаггүй ээж вэ? Гү энэ дандаа л ажилласаа хоцорж явах юм. Хүүхдээ эртлэн босгочч болтгүй мата. Гэх мэтчлэн хөндлөнгийн хүмүүсийн үнэлэлт, дүгнэлт хэлсэн үг зэрэгс ээжүүд бид нар айдаг.
тэр айцаасаа болоод хүүхэд маань буруу үйлдэл хийгээд байгаа юм шиг санагдаж уура гаргадаг байна. Бидний сэтгэл зүрхэн дотор нэг жижигхэн сав байдаг гинэ. Тэр савнд ээжүүд бид нар эерэг сэтгэл хөдлөл болох баярлсан, хайрлсан, аз жаргалтай байгаа, сэтгэл ханамжтай байгаа байдал гих зэрэг эерэг сэтгэл хөдлөлүүд орж идэг. За мөн сэтгэл ханамжгүй байдал, ууралсан, уцаарлсан, стрессдсэн, бухимдсан гих мэт сөрөг сэтгэл хөдлөлүүд ч бас энэ савнд ордог. Харин эдгээр хоёр сэтгэл хөдлөлийн хамгийн их оршин тогтнод нь аль нь юм бол? Мэдээж сөрөг сэтгэл хөдлөл. Ээжүүд бид нэг өдрийг өнгөрөөхөд л сөрөг сэтгэл хөдлөлөөр сэтгэл хөдлөлийнхаа савыг дүүргэх хангалттай хэмжээний уур цуглардаг гинэ. Өглөө хүүхдүүдээсээ төрүүлээд нэг сайхан сэрчгээд дуртай цайгаа уучаад, энүүгээр нэг хөглөрсөн тоглоомнуудаа хураачхаад, өглөөнийхөө цайг бэлтжээд хүүхдүүдээ сэрээгээд хоолчоод өдрийнхөө ажлуудыг сайхан амжуулнаа гэд маш сайхан сэтгэл хөдлөлтэй сэрдэг гинэ. Хүүхдүүдийнхээ өрөөнд орлоо, хүүхдүүдээ сэрээлээ, миний охин, миний хүү сэрээрээ, хүүхд сэрэхгүй. Хоёр дахь хэлэн сэрэхгүй. Гурав дахь, дөрөв дахь, тав дахь сэхсүүлээд хүү ээжүүдийн уурн хүрн хүүхдээ загнан бос чи хоцорлоо. Арай ч үг гэж хүүхдүүдээ босгоод өглөөний цайны ширээний ард суулгаад за чи цайгаа ууж ээж нь өөрийгөө бэлдээ гараад ир. Гараад ирсэн хүүхэд цайгаа уугаагүй тэрүүгээр нэг асгачихсан, цутгачихсан. Энийг ч идэхгүй, тэрийг ч идэхгүй. Гү чи идэл дээ. Сүрх сэтгэл хөдлөл саванд орлоо. Ахаад ээж угаалахын өрөө орлоо. Гараад ирнэ хүүхэд хувцас амсуугүй. Би явахгүй. Би цэцэрлэгтээ явахгүй. Тоглоомороо тоглоо. Ахаал сөрөг сэтгэл хөдлөл гэх мэтчлэнгээр өдрийн турш ингэж сөрөг сэтгэл хөдлөл биднэрийн савнд дүүрч ингэж орсноор орой болоход ямар ч уурлах шалтгаангүй юм дээр ээжүүд бид нар ууралдаг гинэ. Жишээлбэл нөхрийн хийсэн нэг жижигхэн үйлдэл. Гүч аимсаа дээш нь тавиач. Яагаад газар тавьчихсан? Гүч энэ наад нэг юм угаагаа цэвэрлчих би л дандаа нэг ингэж хөдлөж явах юм чи нэг гэр орны ажил туслаад тааж. Гих мэтчлэнгээр ямар шаардлагагүй зүйлүүд төр уурлаж эхэлдэг гинэ. Тийм учраас альва зүйлд нэг их ач холбогдол өгөхгүйгээр зарим зүйлсийг зүгээр л бид нар өнгөрөөчих хэрэгтэй. Сөрөг сэтгэл хөдлөлөөр саваа дүүрэхгүй байхыг хичээх хэрэгтэй байдаг гинэ. Мэдээж хашгирч уур хуцаараа хэн нэг нь гаргах нь нэг тийм тайвширлыг бид нарт мэдрүүлдэг шүү дээ. Тэвэл нэг арга байна. Энэ нь Америк нэгдсэн улсад ашиглаж ирсэн гинэ. Тийм сэтгэл зүйн сургуулилтын нэг арга. Хэрвээ чи хүүхдтэй уураа гаргаад хүүхэд рүүгээ хашгирах гээд байх юм бол жижигхэн шилэн сав гаргаж ирээд бүх тэр уураа тухайн шил рүүгээ хашгираад хэл. Дууслаа тагийг нь таглал. Кармалаад зөвхөндөө хий. Тэгэх юм бол чиний хүүхдтэй гаргах гэсэн уур тухайн шилэн савнд орж уур бухимдлахгүй багч болов тайтгардаг. Энэ бол миний хамгийн их надад таалагдсан арга. Түүнчлэн бид нар уура гарахгүй уура илэрхийлэхгүй байсараад дээрээс нэг тагаар таглаал энэ насан туршдаа тэр уурыг илэрхийлэхгүй байна гэж байхгүй шүү дээ. Нэг л өдөр галтуул шиг тухайн таг дээшээ дэлбэрнэ. Уур хуцаар цочмог болж улам илүү хүчтэй болно. Тийм учраас ээжүүд бид нар уура зөв аргаар зөв цагт нь гаргаж сурах хэрэгтэй байдаг юм байна. Тарих руу цус хөөрөхөд ердөө 6 секунд хангалттай байдаг. Адреналин гэж чухам юу юм бэ? Цочмог уур хуцаар хүрэхэд бидний биенээс ялгарч буй нэг төрлийн гормон. Бид нар адреналины нөлөөнд автахгүй тулд ердөө 6 секунд шаардлагатай байдаг. Тэгвэл ээжүүд бид бүхэн 1 2 3 4 5 6 гэж маш удаанаар тоолоод адреналин биеэс гадагшлах хугацааг түрхэн зар хүлээх хэрэгтэй. Ингэснээр бид багч болов уур хуцаараа биеэсээ гадагшлуулах нэг алхам юм. Ээжүүд бид нарын өдөр тутамдаа хамгийн их хэрэглэгддэг үгийн нэг нь дахиад л. Дахиад л асахчихсан уу? Дахиад л өвдөлчихсэн үү? Дахиад л өмөлчихсэн үү? Гэх мэтчлэнгээр дахиад л гэдэг үгийг ээжүүд бид нар өөрийн мэдлэгөө маш ихээр өдөр тутамдаа ашигладаг байх нь. Хүүхэд нь өөрийнх нь хүснээр хөдөлж өгөхгүй байх нь ээжүүдийг уурлуулах хамгийн том шалтгаан болдог гинэ. Хэлсэн зүйлийг нь хэлснийхэн дагуу хийхгүй байх.
Гүй чи ядаж иймэрхүү төвшин төвшөнд энийг хийх ёстой гэсэн ээжүүдийн нэг тийм сэтгэл дотор хадсан төсөөлөл байдаг гинэ. Гэтэл хүүхэд нь түүнд хүрэхгүй болохоор ээжүүдийн уур маш ихээр хүрдэг. Тийм учраас ээжүүд бид нар хүслээ багасгаад үзэх хэрэгтэй. За тэгвэл хүслээ яаж багасгах вэ? Жишээлбэл 6 настай хүүхдээ өрөөгөө чи цэвэрхэн байлгах ёстой шүү гэж төсөөлье. Харин бид нар сэтгэл зүрхэн дотроо өөрсдийнхөө хүслээ багасгаж доод төвшнгөө тогтоох ёстой. За 6 настай хүүхэд юм чи өрөөгөө бүгдийг цэвэрлэхгүй байж болно. Ядаж газраар хөглөрсөн юмнуудаа байр байранд нь хийх ёстой. Ядаж ороо цэмцээтэл сайхан хураасан байх ёстой. Ядаж ширээн дээр нэгч зүйл хөглөрсөн байх ёсгүй. Гэх мэтчлэнгээр өөрийн доод хязгаараа тогтоох ёстой. А харин ингэхдээ хүүхдтэй өөрийн доод хязгаараа тайлбарлаж өгөх ёстой гинэ. Ингэснээр хүүхэд хийх юмаа бүрэн ойлгоно. Зоригтой болно. Түүнийхээ төлөө хичээж ажилтдаг болно гинэ. За ядаж ороо би хураач. Ядаж тоглоомнуудаа цэвэрлчи ээж баярлна. Гэх мэтчлэнгээр бид нар хүслээ багасгах нь бас нэг уур хуцаараа барих, уур хуцаараа зүв гаргах бас нэгэн илрэл болдог. Бага насны хүүхэд таныг яг завгүй үед уурлаад, ундууцаад, уйлаад байна уу? Миний хувьд л оройн хоолны цагаар том охин маань ирж өмднөөс татна, нэг хүлнөөс дуурна, гарнаас татна, тоглоё, ээжээ ном уншаадаг. Ээжээ би энийг үзмэргүй, энийг тавиадаг. Гэх мэтчлэнгээр намайг шалгаж эхэлдэг. Энэ үед ээжүүд бид нар яах ёстой вэ гэвэл хийж байгаа чухал ажлуудаа багахан зэрэг хойш нь тавиад за миний охин яах гээ. Ээж нь за чамтай 5 минут тоглож өгье. 10 минут чамтай ном уншиж өгье гэх зэргээр өөрт нь анхаарал халамж тавьж байгаагаа илэрхийлж ойлгуулах ёстой байдаг гинэ. Ингэснээр ээжүүд бид нар чухал хийж байгаа ажлаасаа 5-10 минут холдож хөндөрсөн ч гэсэндэ хүүхэд учир зөвгүй ямар шалтгаанаар уйлж байгааг мэдэгдэхгүй нэг цаг хашгичих байсан хугацааг хэмнэж өгдөг. Тиймээс ээжүүд та бүхэн энэхүү аргыг нэг туршаад үзээрэй. Таны уур юу юуг тесрэх гээд байгаа юм шиг уур хуцаараа яаж гаргахаа мэдэхгүй байна уу? Тэгвэл та хамгийн эхлээд амьсгалын дасгал хийгээд үз. Эхлээд гүнзгий амьсгаа аваад маш удаанаар амьсгалаа. 15 секундын турш гаргах хэрэгтэй. Харин дараа нь та өөртөө таарах, тайвших шүршлэгийг зохиох хэрэгтэй. За миний хувьд гэх юм бол охиныхоо тэр харцыг ахиж харахгүй. Охиныхоо тэр харцыг ахиж хармааргүй бай. Гэх мэтчлэнгээр өөртөө тохирсон шүршлэгийг зохиох боломжтой. Магадгүй та том хүүхдтэй болол хүүхдтэйгээ хөгжилтэй цагийг өнгөрөх ч юм уу хүүхдтэйгээ хамтдаа хэлэх бибиди бабиди бүү гэх мэтчлэнгээр хөгжилтэй шүвшлэгч зохиох бүрэн боломжтой юм байна. Энэ шүвшлэгээ та уурлсан үедээ яг уурлах гад тесрэх гээд байгаа үедээ өөртөө сэмэрхэн аяархан зүрхэндээ хэлж байгаарай. За дараагийн арга бол ухамсараа төвлөрүүлэх. Таны хажууд юу ч хийж болно. Сосог, ном, шүүгээ, зурагт, утас, аяг гэх мэтчлэн юу ч хийж болно. Таны уурыг хүргээд байгаа зүйлсээс багч болов холдуулж өгдөг. Та түүнд анхаарлаа төвлөрүүлснээр таны уурыг хүргэж байгаа зүйлсээс таныг холдуулж өгдөг гайхалтай арга юм байна. Мөн дараа нь завсарлаг авах хэрэгтэй. Тухайн орчин нөхцлөөс та 1-2 минут зүгээр л холдоод явчих. Анхаар ингэхдээ хүүхдтэйгээ ярилцаж хүүхдээсээ заавал зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэгэхгүй бол хүүхэд намайг тоохгүй орхиод явчихлаа гэж бодоод улам илүү уурлаж, улам илүү чарлаж эхэлдэг. Тиймээс ээжд нь ганцхан минут хэрэгтэй байна. Ээж нь ганцхан минут угаалгын өрөө орчоод ирэй гэх зэргээр хүүхдээсээ зөвшөөрөл авч тухайн нөхцөл байдлаас багч болов холдох хэрэгтэй. Таны сэтгэлийн сав дүрч хэд вэ? Тэгвэл та үүнийг хальж гарахаас өмнө тесрэхээс өмнө баг багаар өдөр тутамдаа юулж ах хэрэгтэй байдаг гинэ. Тэгвэл үүнийг яаж юулэх вэ? Та өөрийнхөө бие мах бодийг тайвшруулах арга олох хэрэгтэй. Жишээлбэл та йога дуртай байж болно, аэробик хийх дуртай байж болно, сагсан бөмбөг тоглох дуртай байж болно, дуудуулах дуртай байж болно. Өөрийгөө тайвшруулах ямар нэгэн зүйлийг өдөр тутам хийж ах хэрэгтэй. А мөн түүчлэн
та өдөр бүр инээмсэглэх шалтгаан байхгүй ч гэсэн хэдий уурч нь хүрээд байсан ч гэсэндэ өдөр бүр инээж ах хэрэгтэй. Хүчээр инээсэн ч гэсэндэ инээхэд ашиглагддаг хоёр булчин таны сэтгэл болон тархинд тохио өгснөр таны стрессийг намдааж сэтгэлийг чинь тайвшруулах нөлөө үзүүлдэг байна. Гайхалтай байгааз. Харин дараа нь та жаргалтай мөчүүдээ тэмдэглээрэй. Хүүхдтэйгээ хамтдаа тоглож исэн үеэ. Хүүхдтэй хамгийн анх ингэртэй тэмрээд хүүлж исэн үеэ. Хүүхдтэй тань руу хайрын харцаар харж исэн үеэ. Гэр бүлэрээ цагийг хөвгчлөлтөө өнгөрөөж исэн тэр нандин үеэ. Бүгдийнх нь цаас бал хоёрыг ашиглаад доош нь сайхан чигсаа гадныг бичээд үзээрэй. Хамгийн сүүлд нь та сэтгэл санаагаа сэргийх ганц хоёр хоо минутын зүйлсийг олох хэрэгтэй. Энэ нь юу ч хэж болно? Магадгүй утаснаасаа хүүхдийнхээ бага насны зургийг нь үзэж болно. Хүүхдийнхээ хөгжилтэй дурсамжтай бичлэгүүдийг үзэж болно. Сүүлийн үед хүмүүс эфирийн тосны үнэрт маш их тайвширж байгаа гэж ярьдаг болсон. Эфирийн тосыг ч үнэрлэж болох. Өөртөө тохирсон аргыг та олоорой. Дээрх аргуудыг ашигласнаар та сэтгэлийн савнд дүүрсэн сөрөг сэтгэл хөдлөлүүдээс ангижрах бүрэн боломжтой байдаг юм байна. Ер нь ээж аавууд бид хүүхдээ загнах нь ямар утга учиртай байдгийг бол өөрийгөө хамгаалахын тулд ямар нэгэн зүйлийг өөрчлөхийн тулд байглаас бидэнд төрж буй сэтгэл хөдлөлийг гадагш гаргахад бид бүхэн ойрлдог. Өөрөөр хэлбэл ууралх нь өөрийнхөө төлөө хийж буй үйлдэл. Харин загнах нь харилцагч хүнийхээ төлөө хийж буй үйлдэл гэж үздэг юм байна. Уур уцаараа гинт гаргах үед стресс багасан мэт мэдрэмж төрдөг. Ууралхаар хүүхэд айж гайхад хэлсэн үгэнд нь ордог. Дахиад ууралх юм бол үгэнд орох байх таа гэж боддог ээжүүд маш их байдаг. Хэрвээ энэ байдал нь бидний хувьд дадал магадгүй зуршил болчих юм бол бид нар жоохон бачимдсан үедээ баг зэрэг ууралсан үедээ л чарлаж, бачимдаж, ууралж, уцаарлаж эхэлдэг. Энэ үед хүүхэд ихэнх үедээ гайхах юм уу, айснасаа болоод бидний үгэнд ордог. Хид хідэн удаа давтагдаад байвал энэ нь үр дүнгүй болж эхэлдэг. Манай хүүхэд ууралж, ашигчгүй бол үгэнд ордоггүй юм гэж ярьдаг ээжүүд бидний дунд маш их байдаг. Эхэндээ зөөлнөр хэлдэг байсан. Дараа нь уурлаж хэлдэг болсон. Сүүлд нь бүр хашгичж загнахаас нааш миний үгэнд ордоггүй гэж ярьдаг ээжүүд олон. Загнах үед хамгийн чухал зүйл бол хэлэх гэж байгаа зүйлээ ганцхан утга санаанд нь төвлөрүүлж загнах нь илүү үрд өндөрөгдөг гинэ. Ээжүүд бид нар олон зүйлийг хамтдаж хэлэх нь илүү үрд үнтэй гэж үздэг бол хүүхэд түүнийг ерөөсөө хүлээж авч чаддаггүй. Жишээлбэл тайлсан оймсоо яагаад угаах утасны сагсанд хийхгүй байгаа юм бэ? Тайлангуудаа угаах утасныхаа сагсанд хийж байлдаа гэж хэлдэг үсттэй. Өмнө нь ч гэсэн ингэж хийгээгүйгээс болоод бидний угаалаг хойшилчихсан. Эртэд бас чи өрөөсөн оймсоо олоогүй үсттэй. Үүнээс олоод аяад л шинэ оймс авсан. Гэх мэтчлэнгээр олон зүйлсийг хамаатуулж загнахад хүүхэд өмнө нь яасан бэлээ? Эртэд юу боллоо? Гих мэтчлэнгээр олон зүйлийг бодож эхэлдэг гинэ. Тийм учраас гол хэлсэн зүйлдэр нь анхаарлаа хандуулж чаддаггүй гин. Тиймээс олон зүйлийг хамаатуулж загнахад ямар ч үр дүнгүй болж хувирдаг бахна. Мөн ээжүүд бид нар хүүхдээ загнахтаа шалгуур тогтоох ёстой. Энэ нь ямар шалгуур бэ гэж зарим үед хүүхдүүдийг хоолны ширээнд суугаад хоолоо идэхгүй байвал л бид нарт уурлах шалтгаан болдог шүү дээ. Гэтэл тухайн үеийн тухайн өдрийн сэтгэл хөдлөл болоод хүүхэд халбгаа яаж барьсан, амандаа хоолоо хийчгээд идэж байгаа нь, аяганыхаа гатар асгад цутгаад байгаа нь хүртэл ээжүүдийн уурыг хүргдэг. Тийм учраас бид загнах шалхуурыг тогтоож өгөх хэрэгтэй гэдэг гинэ. За жишээлбэл миний охин 1-р ангид ортлоо, ганцаараа гадаа гарч болохгүй шүү. Ганцаараа гадаа гарах юм бол ээж нь уурлах холно. Миний хүү 1-р ангид ортлоо, найзтайгаа хизээж муудалцаж болохгүй. Ивтэй тоглох ёстой. Гэх мэтчлэнгээр эдгээр шалгууруудыг тавиад өгөх юм бол хүүхдэд илүү амар байдаг. Хүүхдэд илүү ойлгомжтой байдаг гинэ. Мөн хүүхдийг загнахтаа хитрүүлж загнаж болохгүй. Жишээлбэл дандаа хувцас тайлсан чигт нь орхиж байх юм а. Өдөр бүр л эцсийн юмныхаа хогийг хаяхгүй орхих юм а чи. Ганц ч газар гээлгүй заавал өөдөөс үхс сүрж байх юм а. Гэх мэтчлэнгээр ээжүүд бид нар хүүхдүүдэд загнадаг.
эцэг эхчүүд хэтрүүлэгтэй ярьж тухайн зүйл нь хичнээн муу болохыг ойлгуулах гэж хичээдэг боловч энэ нь хүүхдийн эсэргүүцэх сэтгэлийг нь өдөөж өгдөг юм байна. Бид нар зөв үг хэллэг ашиглаж яриаг үгээс болоод улам сөрөг үр дагаврт хүрэгдэг. Жишээлбэл хүүхэд өмнө нь би ууг нь хувцас авахэд шкафунд хийсэн штт. Ээж түүнийг минь анзаараагүй юм байна л да. Гэх мэтчлэнгэр бодож эхэлдэг гинэ. Түүнээс олоод хүүхдэд за яадий хийсэн ч хийгээгүйч ээж намайг угаасаа загнах юм чинь гэх бодол төрдөг. Тийм учраас хүүхдийг хэтрүүлэн загнах нь муу үр дагаврт хүрэгдэм бай. Мөн хүүхдийг буруу зүйл, мөн хүүхдийг буруу зүйл хийсэн ч муу хүүхэд чи өста тэнийг юм аа. Ингиж мангартаж байхаар болооч ёстой нэг бүтлгүй амтан. Гэх мэтчлэнгээр өөрийг нь доош нь хийсэн үл хүндтгсэн байдлаар харьцаж өрөөсө болохгүй. Том хүмүүсийн хувьд бол өөрсөдөд нь дархлаа суугаад үнийг нэг чихээрээ оруулаад нөгөө чихээрээ гаргаж чаддаг бол хүүхэд тухайн өөрийнх нь хийсэн үйлдэлийг буруу шааж яана гэж өрөөсөө ойлгохдаггүй. Шууд л намайг тэнэг гэж байгаа юм байна, намайг бүтлгүй амтан гэж байгаа юм байна гэж өөртөө тусгаж авдаг. Энэ нь яваандаа хүүхдийг өөртөө итгэх итгэлгүй болж өсгөтнө. Маш муу нөлөө үзүүлдэг. Тиймээс яаж ч уралж исэн хүүхдийг муу муухай үгээр загнаж өрөөсөө болохгүй нэн шүүйчүү те. Зарим үед дохио зангаа, биеийн хэл нь үг хэлхээс илүү үр дүнд хүрэгдэг гинэ. За жишээлбэл завгүй байгаа үедээ ээжүүд бид нар зарим үед хүүхд рүүгээж харах сөхөөгөө. За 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 за. За цаанаа очиж тоглол. За за ээж нь ойлголоо. За ойлгосон чи цаанаа зүгээр очиж ганцаараа байж. Гэх мэтчлэнгэр хүүхдийн ха царай руу ч харахгүйгээр тэмэрхүү үгсүүдийг чолуудаад явуулчихдаг. Харин энэ үед бид нар хийж байгаа юм а түр орхиод хүүхдийнхээ нүд рүү ихцэлж харж хахад ээж нь үнэн сэтгэлээсээ ярьж энэ шүү гэдгийг ойлгуулж мэдрүүлэх хэрэгтэй байдаг гинэ. Тиймээс бид хүүхдийнхээ харааны төвшөнд таарсан байдлаар өвдөглөж сууж хагаад хүүхдийнхээ нүд рүү ихцэлж хараад тухайн нөхцөл байдлыг тайлбарлаж хэлэх ёстой. Ээж нь завгүй байна. Ээж нь 5 минутын дараа дууслаа. Тэгээд чамтай хамтдаа тоглоё. Хамтдаа номоо уншъя. Гэх мэтчлэнгэр хэлэх хэрэгтэй. Үг хэллэгийн ширүүн байсан ч ээж нь хүүхдтэй гар хүрч байгаад, тэмэрч байгаад, гарын чанга атгаж байгаад загнах юм бол хүүхд зочрохгүйгээр маш тайвнаар тухайн ээжийн хэлж байгаа үгийг хүлээж авдаг. Энэ үед ээж нь ч гэсэн хүүхдийнхээ дулаан хэлцгийг мэдэрснээр харин ч сэтгэл санаа нь маш сайхан тайвширч өгдөг. Харилцан бие биенийгээ хайрлаж байгаа илэрхийлдэг. Тийм учраас ээжүүд бид нар хүүхдээ загинсан ч гэсэн тэмэрч гарыг нь атгаж халуун дулаан уур амьсгалаар бас загинж болох нь вэ шүү. Ээжүүдээс хамгийн хэцүү үр тань хизээвэ гэж асуухад хүүхдээ харах, гэрийн ажиллаа хийх, карьерээ үргэлжлүүлэх гэд олон ажлаа амжуулах гэд уйлмар санагдах үед хин ч өөрийнхөө талд байхгүй мэт санагдаж ганцаардах үед сайн ээж байхгүй бол болохгүй гэх дарамтыг мэдрэх үед ээжүүдэд хамгийн хэцүү байдаг. Ээжүүд бид нар өөрсдийнхөө хувьд бол төвчээрийнхээ хязгаартаа тултал хичээж гэр орныхоо ажлыг хийж хүүхдээ харж байхад хөндлөнгөөс харсан хүмүүс гэртээ суугч амар юм а гэж хэлэх. Аль эсвэл зарим хүмүүс ажиллаа хийнгээ хүүхдээ харж байгаа гэвэл хүүхдтэй ойлгтооч анхаарал тавьсангүй гэж шүүмжилдэг. Гисэн хэдий ч эргэн тойрны ээж, аав, найзууд, гэр бүлийнхэн болоод нийгмийн оролцогчдод бүгдд нь тааруулна гэдэг нь бүтэшгүй зүйл гэдгийг ээжүүд бид нар санах хэрэгтэй. Тэдгэр хүмүүсийн хувьд өөрсдийнх нь амьдралд хэрэгждэггүй тохиромжгүй зөвлөгөө хүртэл өгдөг шүү дээ. Үүнээс болж ээжүүд бид нар стресс хуримтлагдах юм уу? Зарим тохиолдолд эсэргүүцэж зөрчил үүсэх тохиолдлууд ч бас гарч ил байдаг. Тиймээс аль болох тэдгэр хүмүүсээс зайбарж харьцах бүрэн чадвартай байх хэрэгтэй. Харин одоо хүүхдээ өсгөхөөр шаргуу тэмцэж байгаа ээжүүдийнхээ өөртөө итгэх итгэлийг нь жаахан жолтгоо нэмэгдүүлэх аргуудыг танилцуулах гэж байна. Ээжүүд бид нар хүүхдээ өсгөх явцдаа жижигхэн ч гэлтгүй өөрсдийнхөө хийж байгаа үйлдэлүүдийг сайшаан сайн үнэлгээ өгч өөрсдийнхөө урамшуулж авах хэрэгтэй. Жишээлбэл таны хүүхэд шүдэн хорхойтойгоо байж болно. Хоолоо асгаж зутгаж иддэг ч гэсэндэ хоолны туршил сайтай байж болно. Ууртай, уцаартай, мөртлөө өөрийнхөө сэтгэл хөдлөлийг бүрэн дүрэн илэрхийлэх чадвартай ч байж болно. Ногоонд дургуйч гэсэндэ ээжүүд та бүхэн хичээсний үтсэн дээр аль нэг туртай ногоог нь олж
эдүүлдэг байж болно. Энэ мэтчлэн жижигч гэлтгүй өөрсдийнхөө хийсэн үйлдэлд сайн үнэлгээг өгч өөрсдийгөө өдөр бүр урамшуулж агаарэ. Зарим ээжүүд манай хүүхэд нэг нас хүрээл памперснасаа гарч гасан. Намаг юу ч хийсэн манай нөхөр байнга дэмжиж тусалдаг. Гэх мэтчлэнгээр нэгэндээ өнгөрдөг. Энэ үед сонсож байгаа ээжүүд ямар хариу үйлдэл үзүүлдэг вэ гэхэд маш их стресст чигэлдэг. Манай нөхөр яагаад намайг ойлгодгүй юм бол, яагаад намайг дэмждэг юм бол, яагаад надад тусалдаг юм бол? Яана, манай хүүхэд 2 нас аль хэдийн гарч гасан мөртлөө памперснасаа гараагүй байгаа шүү дээ. Гэх мэтчлэнгээр өөрийн амьдралыг бусдын амьдралтай харьцуулан стресст чигэлдэг. Тиймээс ээжүүд бид нар бусад ээжүүдтэй өнгөрөхгүй байх хэрэгтэй юм байна. Энэ нь нэг нэгэндээ тусалж байгаа нэг хэлбэр. Нөгөө талаас сонсож байгаа ээжүүд бусдын амьдралтай өөрийнхөө амьдралыг харьцуулж харахгүй байх чадвартай байх хэрэгтэй. Ингэснээр бид стрессээс баг боловч холдож чадна. Мөн ээжүүд бид хамгийн нандин зүйлсээ эрэмб дараатаар гаргах хэрэгтэй байх юм. За жишээлбэл таны хувьд хамгийн чухал зүйл бол хүүхдийн тань сэтгэл санаа гэж бодъё. Ийм тохиолдолд шийдвэр гаргахад илүү хялбар болдог. Хэрвээ таны хүүхэд сургууль дээр ямар нэгэн хэрэг тариад багш нь таныг сургууль дээр дуудсан бол багшийн үнэлэмжээс илүү бас өөрийнхөө нэр төрөөс илүү хүүхдийнхээ сэтгэл санаанд анхаарлаа шууд хандуулна. Шууд хүүхдийнхээ сэтгэл санааг сонсно. Яагаад миний хүү, миний охин ийм буруу зүйл хийх болов? Гэх мэтчлэнгээр хүүхдийнхээ сэтгэл санаанд илүү ихээр анхаарал хандуулж эхэлдэг. Ингэснээр ээжүүдийн стресс, уур бухимдалч бас тэр хэрээрээ багасдаг гинэ. Тийм учраас ээжүүд бид нэг нэгэндээ өнгөрөхгүй байх хэрэгтэй юм байна. Өөрсдөө ээжүүд бид өдөр бүр урамшуулж явах хэрэгтэй юм байна. Хамгийн чухал зүйлсээ бид эрэмб дараатайгаар чагсаах хэрэгтэй юм байна. Хүүхэд уурлах, ундууцах, ойлах, хашигчих гэх мэтчлэн олон зан авир гаргадаг. Энэ үед ээж нь мэдрэмжийг нь ойлгож, мэдрэмжинд нь тусгайлан нэр өгч, хоорондоо ярилцаж, хүүхдээ тэмэрч өгснөөр хүүхэд нь сөрөг сэтгэл хөдлөлт автсан байсан ч гэсэндээ өөрийгөө аюулгүй байгааг мэдэрч чаддаг гинэ. Түүнээсээ тайвшралыг авч чаддаг. Өөрөөр хэлбэл уур хуцаар нь ээжийнхээ амар амгалан аюулгүй байдлаар тайвширч явандаа өөрөө өөрийнхөө сэтгэл хөдлөлийг удирдах чадах чадвартай болдог. Уур хуцаар, санаа зовнил, айц нь бүгдээр хин нэг нь намайг хамгаалж байгаа гэх амьдралын туршлага болон мэдрэмжээр арилж тайвнаар хариу арга хэмжээ авах боломжтой болох. Тиймээс ээжүүд бид хүүхдүүдээ сөрөг сэтгэл хөдлөл гаргаж түүнийг илэрхийлэх болгонд нь тайвнаар хүлээж авч хүүхдтэйгээ илүү ярилцаж хүүхдээ илүү халуун дулаанаар тэмэрч инхрийлэх юм бол хүүхэд гурдан тайвширах юм байна. Хүүхэд эцэгтэйгээ хамт амьдрах хугацаа ердөө 10 хэдхэн жил байдаг. Сургууль, дугуйлан, за тэгээд зуны амралтаараа хөдөө гадаа явах, цуслан явах гэх мэтчлэнгэр хорогцоор маш богинохон хугацаа аав ээжтэйгээ өнгөрүүлэх болдог гинэ. Ингэснээр ээж аавуудын хүүхдтэй үзүүлэх нөлөөлөлч бас тэр хэрээрээ багасч идэг. Тийм учраас ээжүүд бид олцсон цаг хугацаанд хүүхдтэйгээ аз жаргалтай, амар амгалан амьдрахын тулд өөрсдийн уур уцаараа зөв арга барилаар удирдах, зохион байгуулж гаргах зайлшгүй хэрэгтэй юм байна. Ингээд ээжүүд таа